За юу яцхан үзэгчтэй Volume Plus Петр байна. Бүгдэрд нэрэмд хөргөө Plus-ны центртай мэдээлэл өгөх юм шинэ кино ор тав хүн яг одоо хөрөхөд бэлэн болсон байна. UB Event. За тав хүндээ UB Event-ээр энэ 7 ноход бол хамгийн гоё ивентүүдийг бол хүргэдэг байгаа. За тэгэхээр энэ 7 ноход юу юу болох вэ гэхээр 9-р сарын 18-19-ны өдрүүдэд буюу энэ баасан Улан Бямба гарагт Zeson Hill Complex the Night гэх ивент болох гэж байгаа юм байна. Тус ивентийн эхний өдөр буюу 18-нд Kiwi Amplug Hit дуунуудаа дуулж өөрсдийнхөө уран бүтээлүүдийг хүргэх юм байна. За тэгээд ажлынхаа стресс инээдрийг очиж тэнд очиж бас савж мартаж өнгөрүүлээрэ. За тэгээд мөн комедиан Идэр Од илгийг чинь хугалнаа гэсэн байна. Тэгээд бас уран бүтээлчд өөрсдийн уран бүтээлүүдэд хүрэхээс гадна дижнер гой гой сэтүүдээс тоглох юм байна. За тэгээд маргааш нь буюу 19-нд дуучин Bolt болон B Production-ы шинэхэн артист Нэнэ Нар Хит дуунуудаа бас үзэгчдэд хөвж өгөх юм байна. За тэгээд комедиан Бата бас байх гинэ. За тэгээд тасалбар нь Shopee-ийн юмнер борлуулагдчих байгаа. Мөн VIP тасалбарууд 100 доллар зарагдсан байна. За тэгээд гэртээ дими юу дэж хэвчээр очиж гоё нэг үучиг гоё мэдрэмжтэйгээр өнгөрүүлээрэй гэж хэлмээр байна. За тэгээд одоо бүгдээрээ тос ивентийн танилцуулга нэг видео хамтдаа үзээд эргэл болцгаая. Сайн байна уу? Та бүхэн энэ өдрийн халуун мэндийг хүргэж байна. Ингээд 9 сарын 19-нд энэ Бямба гарагт Зайсан хилд та бүхэнтэйгээ өөрийнхөө хит дуунуудаараа уусгаж байгаа тойлих баяртай байна. Нэг үучиг хамтдаа бүгдээрээ дуулж бүжгэлж дурсамжаар дүүр өнгөрөөцгөө. Бүгднгийн чинь урьж байна. Тикет авч амжаагүй бол Shopee-ийн менэс та бүхэн авч болно. Ингээд та бүхнийг мини концертанда урьж байна. За Volume Plus Петролла та бүхэндээ өнөөдрийн Plus News Entertainment мэдээлэл хөтөлбөрөөр хүргэлээ өдөр болгоны 17 болон 21 цаг 10 минутанд Plus News дээр хамт байгаа манай Facebook, Instagram, YouTube дээрх Volume Plus TV гэсэн хаягуудыг дагараа. Баярлалаа, маргааш ирэхэд болцгаая.